Сайн бацгаана уу их мондо сонсогч нараа. Ингээд очиасаа өрөөтэй үл мэдэх подкастын маань дараагийн дугаарт Монгол улсын их сургуулийн Япон хэлний багшаасан Наран Цэцэг оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Аа баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн дугаарт хөтлөгч мөн биш. Мөн оюунго. Сайн байна уу? Хамтран хөтлөж байна. За тэгээд уламжлалтаар хамгийн ихний асуулт маань болохоор та ер нь ингээд анх мэрэгчлээ яаж сонгож ирсэн бэ? Хэн нөлөөлж ирсэн бэ? Юу нөлөөлж ирсэн бэ? За. Мэрэгчл би бол одоо хүүхд тахтаа бол эмч болно гэж боддог байсан ягаад чи мэдэхгүй. Тэгвэл 8 дугаар анги төгсөөд төсхөн үед манай аав маань ганцхан ээж маань эрт нас орсон, аавтайгаа байсан, аав манаас бас 8 дугаар ангид байхад нас орсон. Нас орхоос өмнө юу яасан юм аа? Миний хүү эмч болоорэ, биш эмч биш багш болоорэ гэж хэлсэн. Ганцхан ерөөсөө тийм үг аав маань хэлжсэн байхгүй юу? Тэгээд тэгс юм уу би 8 дугаар анги төгсөөд багш болохоор шийдээд тэгээд Улаанбаатар хотын багшийн сургуульд 8 дугаар анги төгсөөд багшийн сургуульд саралцахаар ирж ирсэн. Тэгэл ер нь ерөнхийдөө багшийн мэрэгчл гэдэг мэрэгчлийг сонгосон гэж бодож байна. Та сонгосон мэрэгчлээ одоо ажиллахад ямар санагддаг вэ? Одоо сайхан болон хэцүү зүйлс юу байдаг вэ? Би тэгээд яг тэр үедээ бол би өөрөө эмч болно, багш болно гэж бодоагүй, эмч болно гэж бодож ирсэн гэлээ. Гэхдээ аав маань тэгээд багш болоорэ гэж хэлэхэд хэлсэн учраас ч юм уу, эсвэл одоо бас нэг цаагаараа өөрөө багш болъё гэж бодож байсан ч юм уу, энэ мэрэгчлийг сонгосон дамбад би маш их одоо баяртай байдаг. Ягаад гэвэл би энэ мэрэгчлэр 40 жил ажилласан. Тэгээд 40 гаруй жил ажилласан. 40 гаруй жил ажиллахдаа бол би маш олон одоо Монголын олон залуучууд, тэгээд бас Японы олон залуучууд, Японы Ахмад Сайндуурийнхан гэх мэтлэнгээр янз бүрийн насны хүмүүс одоо Япон хэл бас мөн Монгол хэл зааж ирсэн. Тийм болохоор зэрэг өөрийнхөө энэ одоо мэрэгчлэлд бол би маш их сэтгэл хангалуун байдаг юм аа. Тий. Миний бүхэл амьдрал бол багшлах ажил байсан. Энэ ажилд бол би маш их дуртай, сонирхолтой тийм байсан. Тийм учраас би аавдаа чих юм өөрийнхөө олон төр хувь тавиланд бол одоо баярлж бахархаж явдаг юм да. За магадгүй одоо нэг багшилж байх үед яг ийм ур чадруудыг ер нь шаарддаг юм байна гэдэг үл одоо та яг ямар ур чадруудыг нэрлэх вэ? Яг 1 2 3 гэдэг үл ямар ур чадруудыг та гол багшлах гэдэг мэрэгжил бол одоо ихэнхдээ за багаангийн багш бол гэхдээ ер нь бол жишээлхэн бол би Япон хэл, Монгол хэл айл алийн зааж ирсэн. Тэгээ багшийн ажил гэдэг бол 2 давхар мэрэгжил байдаг. Бараг 3 давхар гэж хэлж болохоор ягаад гэвэл нэгдүгээр багш Монгол хэлний багш болох юм уу? Япон хэл заа Монгол хэл зөвхөн Монгол хэлний багш талаас нь ярилла гэж бодоход би Монгол хэлний багш болохын тулд Монгол хэл гэдэг юм одоо шинжлэх ухааныг хэл шинжилэл, заа харга ингээд юу та сургуун хүмүүжлэх ухаан, сэтгэл зүй гэх мэт зингээр олон талаас нь одоо мэдэх хэрэгтэй. Хамгийн гол нь бол энийг хоёр хуваахад бол нэгдүгээр Монгол хэл гэдэг хэл шинжил одоо хэл талаас нь мэдчих давхар хэрэгтэй. Нөгөө талаас нь бол сургуун хүмүүжлэх ухаан заа харга гэсэн энэ талаас нь бол хоёр дахь давхар мэрэгжил гэдэг нь энийг хэлээд байгаа. Инженер хүн бол өөрийнхөө одоо техник төр технологийн талаар сайн мэдж байвал тэрнийг хийгээд явхаас хүнд заа сургах асуудал бол гайгүй бах тийм болохоор зэрэг багшийн мэрэгжил гэдэг бол нэгдүгээрт бол үндсэн одоо заах юм аа сайн мэдж явах хэрэгтэй. Тэрнийг яаж хэнд яаж заах уу, тэрнээс гадна зааж байгаа хүнийхээ сэтгэл зүй одоо ур чадвар гэх мэтлэнгийн авьяас гэх юм уу тэр одоо хүнийг нээж олох хэрэгтэй байдаг. Тэр хүний чадварыг тааруул заах хэрэгтэй байдаг. Тийм учраас их одоо давхар мэрэгчлэл. Тийм учраас одоо бидний үед бол Монгол улсын их сургуульд Монгол хэл уран зохиолын ангид 5 жил сурдаг байсан. Яагаад Монгол хүмүүртлээ 5 их сургууль 5 жил сурч яануу гэдэг одоо зөвхөн бол ойлгомжтой байгаа байхгүй юу?
Мэргэжлээр ажиллаж байхад тулгардаг байсан түгээмэл бэрхшээл юу байсан бэ? Энэ бэрхшээлээсээ та юу сурч авсан бэ? Оо, тэгээ энэ ерөөсөө багшууны мэргэжлийн түгээмэл одоо бэрхшээл гэвэл за яг хөө эхлээд залуу байхад бол мэдхгүй чадахгүй юм гэж бас байдаг. А тэрнээс гадна хүнийг ойлгох, хүний сэтгэл зүй, зааж байгаа хүүхдүүдийн одоо чадвар, авяас тэр би түрүү ярьжсэн тий. Тэр бүгдийг нээж олж тэрэнд нь тааруул заах гэдэг бол бэрхшээлтэй байдаг байхгүй. Хүн болгон адилгүй байдаг, хүүхэд болгон өөр байдаг, хүний сурах чадвар өөр байдаг. Яг ажилхан ажил багшийн зааж байгаа юм нэг ижилхэн юм зааж байгаа ч гэсэн хүлээж авчихаа 10 хүүхэд байхад аруула өөр байдаг. Зарим нь хурдан хүлээж авна, зарим нь одоо бүр удаан хүлээж авна, зарим нь хурдан ч тогтоосон ч гэсэн тэр дараа мартын. А зарим нь бол ерөөсөө огт тогтоо чадахгүй хүн байна. Тэгсэн мөртлөө удаан оролцсны хэсэг тогтоовол мартахгүй хүн байх жишээтэй. Гэх мэт ингээд хүн өөр өөр зааж байгаа хүүхэд одоо зааж байгаа шавнер бол тус тусдаа өөр өөрийн онцлогтой байдаг. Тэрнийг л нээж олох, тэрэнд нь тааруулах хэрэгтэй. Гэх мэт энэ асуудал бол бэрхшээлийн багш нар тохиолддог хамгийн одоо их олон ирдэг тохиолддог бэрхшээл байх гэж бодож байна тий. 2020 оны гадаад иргэнд болох хотонг нэг хоёр багшаад гардуулсан байсан. Тэгээд нэг нь таныг гэж харсан. Тэгээд энэ яг ямар учиртай одон байсан бэ? Аа, бастаа хуваалцаж. За. Юу юм гисэн би энэ 2020 оны намрын одоо юугаар гадаад иргэдэд олгодог Японы эзэн хааны цаг жагшин эзэн хааны мандах наран гэдэг одонгор шагнуулсан. Тэгээ мандах наран гэдэг одонгор шагнуулсны учир бол би 74 онд Монгол Улсын Их Сургуулийн 2-р курс, 3-р курст суралцж байхдаа намайг сурч байхад бол Япон хэлний одоо сонгон суралцах гэдэг хичээлийг эхэлсэн. Энэ ямар учиртай юм гэхлээр зэрэг 1972 онд Япон Монгол хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосон. А тэгээд 1972 оноос дипломат харилцаа тогтоо, тэр үед одоо гэх шиг Япон Монгол хоёр улсын хооронд бол эдийн засаг, улс төр гэх соёл гэд олон талын одоо энэ үйл ажиллагаа харилцаа бол байгаагүй учраас хамгийн түрүүнд соёлын харилцааг бий болгоё гэсэн ийм одоо юугаар зорилготойгоор Японы элчин сайдын яам, Японы гадаад явдлын яам гэсэн үг л дээ. Аас бол манай их сургуульд бол одоо Японы хэлний юу хичээл заах хүсэлт ирсэн байгаа юм. Тэгээд тэр өсөлтийн дагуу Монгол хэлний ангийн оюутнуудаас 6 оюутнуудыг 6 оюутныг одоо сурлагаар нь сонгож аваад тэгээд тэр үед бол манай одоо факультетийн деканыг өдөр бидний дуудсан. За та нар одоо ингээд өнөөдөр 10 оюутныг деканы өрөөнд дуудаж байгаа. Дуудаад тэгээд та нарын одоо хагсан Японы хэл хагсан хятад хэл сурна гэсэн. Тэгээд одоо Японы хэл сурах хүмүүс нь гараа өргөх гэхэд би тэнд гараа өргөсөн байгаа юм. Тэгээд нийтдээ тэр 10 оюутны 6 нь Японы хэл, 4 нь хятад хэл суралцах болоод тэр хятад хэл үл яг урд нь манай зааж байгаа соёлын хувьсгалын үеэр хаагдсан байсан учраас дахиж нээсэн. А Япон бол Монгол улсын түүхэнд анх удаага Монгол улсын одоо боловсролын байгууллага гэх юм уу да тийм сургууль одоо их сургуульд дунд сургуульд ч бага сургуульд ч угаасаа тэгээд Япон хэл зааж байсан түүх байхгүй. А Монгол улсын түүхэнд анх удаа Япон хэлний сургалт эхэлсэн түүхтэй. Одоо 2023 онд Япон Монголын Япон хэлний Монголд одоо Япон хэлний сургалт эхэлсний 50 жилийн ой болно. Одоо ирэх жил бол Япон Монгол хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой болно. Тэгэхээр би энэ 50 шахам жилийн хугацаанд би одоо Япон Монголын одоо найрамдлын харилцаанд өөрийн гэсэн хувь нэмрээ оруулсан. Тэрний одоо Япон хэл зааж байсан Монгол улсын их сургууль анхны Япон хэлний багш болсон. Яг анхны гэдэг нь урд нь бидний багш зааж байсан багш нар бол голцоо өөр Монгол сурч байсан гэдэг юм уу.
тэгээд энэ хой зөвлөлтөд бас Москвагийн сургууд Япоойлаа суралцаад ирсэн багш энэ төр зааж байсан. Би миний хувьд бол сургуулаа төгсөөд хоёулаа долгор гэдэг багштай хоёулаа Монгол Улсын их сургууль өөрийнхөө сургуулийг төгссөн төгсөгчийн хувьд анхны багш байсан. Тийм. Тэгээд энэ явдлыг тэгээд түүнээс хойш бол Монгол Улсын их сургууль одоо 10 гаруй жил Япоойл заасан. Тэрнээс гадна 1992 оноос Монгол улсад Японы сайн дурынхан гэж одоо Японы одоо бол JICA-гийн байгууллагыг та бүхэн мэднэ. JICA-гийн сайн дурынхан 1992 оноос Монгол улсад ирсэн. Тэгээд тэр сайн дурынханд бол монгол хэл заагаад би 25-26 жил монгол хэл заасан. Тэгээд их мэтлэнгээр ингээд энэ 50 шахам жилд бол Япон Монгол улсын хооронд харилцаа хөгжүүлэхэд найрамдалт харилцааг хөгжүүлэхэд төв нэмрээ оруулсан гэсэн. Түүнээс гадна би бас ном зохиол, кино их мэтлэн орчуулгын ажил хийдэг. Энийг маань бас үнэлсэн байлээ. Тэгээд л энэ одоо мандах нарын гэдэг одонгор шагнуулсан да. Мэргэжлийн ажиллаж явах үеийн амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлагаас хуваалцвал та яг юу хуваалцах вэ? Оо, яг уу ер нь бол би одоо ингээд 40 гаруй жил багшлах хугацаанд бол одоо Япон Монгол олон зуун шавнартай болсон. Энэ хүмүүс бол яг уу одоо юу гэдгийг одоо тэр шавнар маань Монгол улсын одоо хүний хөгжил тий Монгол Япон хоёр улсын хооронд найрамдалт харилцааг хөгжүүлэхэд маш их хувь нэмэр оруулж байдаг. Миний одоо олон шавнар орчуулагч нар байна, багш нар байна. Тэгээд Японоос ирж Монголд ажиллаж байгаа сайн дурынхан гэдэг бол одоо бараг 10 манай 21 аймагт ара бүгдд нь биш ахаа. Гэхдээ Улаанбаатар дэх өдөө орон нутгуудад явж янз бүрийн одоо мэрэгчлэр янз бүрийн одоо чадварт ажилладаг янз бүрийн мэрэгжлийн хүмүүс ирж ажиллаж манай улсын хөгжил цэцгэлтэнд бол өөрсдийн гэсэн хувь нэмрээ оруулж идэг. Тэгээд Японы одоо сайн зүйлүүдийг монголчуудад заах гэх мэтлэнгээр олон одоо тэднийхэн одоо хийж бүтээснэг ингээд харахад бол миний одоо хичээл зүтгэл гаргаж зааж сэтгэл гаргаж зааж байсан юм маань юу жаахан ч гэсэн улс орны маань хөгжил нэмэр болсон бах гэж боддог. Япон Монгол хоёр улсын хооронд одоо жишээлх юм бол зах зээл ардчлал хөгжингүүд Япон хэлний орчуулагч нар бол олмоороо хэрэгтэй болоод ирэх үед бол Монгол улсын их сургуульд 14-15 жил миний зааж байсан шавнар бол энэ хоёр улсын хооронд бол гүр болж ажилласан. Энэ нь бас одоо хүртэл тэдний одоо зарим нь одоо ажлаа өргөжлүүлсэл байна. Олон бий дээ. Тэгээд гих мэтлэнгээр энэ л одоо миний баяр баясгалан гэдэг юм уу, миний хийсэн ажлын одоо бүтээл гэдэг юм уу, тийм л бах. Би яг хүнээс гадна нилээд одоо сурах хүчийг, тойл бичиг тийм юмнууд бол бас хийсэн заахынхаа ажугаар тийм. Та карьерийнхаа туршлага үүг төгөөс болсон уу? Ажлын гараа ханаас эхэлж байваа? Монгол хэл уран зохиолын багш, Япон хэлний орчуулагч гэдэг мэргэжлэр төгсөөд тэгээд Монгол улсын их сургуульд Япон хэлний багшаар ажилласан. Монгол улсын их сургуулийн гадаад хэлний танхимд. Тэгээд дараагаар нь 14-15 жил ажилласан байна. Тэгээд 1992 оноос Япон улс руу яваад Японд байдаг Комагане, Нихомацу гэж хоёр одоо газар байдаг. JICA-гийн сургалтын төвөд ажилласан. JICA-гийн сургалтын төвд бол Монгол руу одоо явах Японы Ахмад болон залуучуудын сайн дурынханд монгол хэлний хичээл заадаг байсан. Тэгээ миний карьер бол эрдөөсөө би хоёрхан газард ажилласан. Нөгөө карьер гэхлээр нэг ингээд түгээмэл ойлголт байгаа гэдэг шүү дээ. Алтан шалаг ахчих гэдэг юм уу? Цалин дүүрэг ахчих гэдэг юм уу? Эсвэл дотоодын байгууллагаас гадны байгууллагад ажиллах. Тэгвэл ер нь таны өөрийн одоо нэг карьер гэдэг ойлголтыг ер нь юу гэж ойлгодог вэ? Сарах бас бодлого болцооч.
За карьер гэдэг бол миний ойлголтоор бол яг л тэ туршлага гэх юм уу та. А мэдлэг, чадвар, туршлага энэ юмыг хоримтлуулж энийг одоо юуны өмнө бол одоо карьертэй карьер гэдгийг миний ойлголтоор бол залуу байхад хүүхэд байхад бол сонирхол гэдэг юм уу хүсэл мөрөөдөл гэж юм хүнд байдаг хүүхэд болгон байдаг. А энийг хөгжүүлээд тэгээд мэрэгжил эзэмшээд сургууль төгсөөд боловсрал эзэмшээд тэгээ ажлын туршлага хоримтлуулаад за яг оо тэгээ тэр нь бол одоо албан тушаал ахих одоо цаашдаа одоо улам дэше одоо албан тушаал ахиж нэр хүндтэй юутай болох энэ үгдийг л хэлдэг бах гэж би бодож байна. Тамах багш мэрэгчлэр одоо сурч байгаа ажиллаж байгаа залуучуудад хандаж ямар зөвлөгөө өгөх вэ? За. Багш мэрэгчл гэдэг бол их сайхан мэрэгчлээ. Тэгвэл маш их одоо хариуцлагатай мэрэгчл гэж би боддог. Яагаад гэвэл багш гэдэг хүн бол одоо жишээлх юм бол инженер техникийн ажилтнууд бол машин, техник, компьютер юу гэдгийг иймэрхүү хүнтэй бус аж одоо техниктэй ажилладаг ч гэх юм уу барилгач нь бол барилга дээр ажиллана. Багш бол хүнтэй ажилладаг, хүнийг хүн болгодог. Өөрөөр хэлэх юм бол хүүхдийг хүн болгодог. Одоо хүнийг одоо боловсрал, улам мэрэгжил боловсрал одоо жинхэнэ одоо хүн шиг хүн гэдэг манай монголчууд монгол хэлэнд байдаг хүн шиг хүн. Хүний дайтай хүн болгодог. Ийм мэрэгжил учраас багшийн ажил бол маш их хариуцлагатай. Багшийн одоо зааж байгаа юм хүүхдүүдэд залуучууд төр оюутны шавнартаа тавьж байгаа сэтгэл гэдэг бол маш чухал байдаг. Багшийн ганц одоо хүүхдүүдийг баярлуулад хэлсэн үг насан туршид нь мартагдахгүй байдаг. Нэг одоо буруу хэлсэн үг бол насан туршид нь мартагдахгүй бас буруу тийшээ тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол одоо нэг хүүхдийг жоохон гомдоох маягтай юм хэлээд явцсан байвал тэр амьдралынхын туршид тэр хүнийг өөрөө өөртөө итгэлгүй болох тэгээд буруу замаар орохт нь хүртэл одоо нөлөөлөх тийм айхтар юутай гэж тийм болгоо зэрэг би одоо багш нараас асуурч байсан л да. Эмч хүн бол одоо алдаа гаргахад хүнийг зовоохгүй одоо цааш нь харуул чинь гэж. Багш хүн бол алдаа гаргах юм бол тэр хүнийг насан туршид нь зовоо насан туршид нь тэр хүний амьдралыг хөөрхий өргөлттэй болгодог. Тийм учраас багшийн одоо ажил гэдэг бол маш хариуцлагатай. Гэж би тэр энэ бол одоо цаг юм хөтөл бодож явдаг байла тий. Ер нь сайн дурын ажлын талаар юу гэж боддог вэ? Ажлыг ер нь залуучууд хийх ёстой юу? Энэ тал дээр ямар байр суурьтай байдаг вэ? За сайн дурын ажил гэдэг бол маш чухал гэж боддог. Би яагаад гэвэл Японы сайн дурынхан хичээл зааж байсан. Тэгэхээр яг нь Японы сайн дурынхан гэдэг бол сайн дураараа явъя гэсэн хүмүүсийг шалгалт аваад дэмжиж засгийн газраас нь одоо зах хэмжээний тэтгэмж өгөөд тэгээд сургаад одоо маш Японы JICA-гийн сайн дурынхан бол маш их бэлтгэлтэй ирдэг. Тэгээд ер нь бол Японд ээж хахад бас Японы одоо жирийн хүмүүсийн сайн дурын ажилд оролцож байгаа волонтер гэж ярьдаг тийм. Тэгээд тэр сайн дурын ажилд оролцож байгаа байдлыг харахад бол их маш чухал ажил юм байна гэж би боддог. Ягаад гэвэл одоо хүний төлөө, бусдын төлөө тэнд одоо хариу нэхгүй чин сэтгэлээ сайн чадах юм наа бүгдийг хийх ийм одоо чухал ажил юм байна гэж би бодсон. Ягаад гэвэл 2011 онд намайг Японд байхад миний байж байсан газар би Фукушима мож гэдэг можид байсан байхгүй. Тэгээ Фукушимад 2011 онд маш том газар хөдлөлт болсон. Атомын цахилгаан станц дэлбэрсэн, цунами болсон. Тэгээ тэнд бол одоо маш олон хүн хохирсон, ам өргөцсөн. Атмын цахилгаан станцын дэлбэрэлтээс болоод нөөж орон гэрээсээ дөрөвхөөсөр арахгүй болсон. Тэгээд ийм бүх байдлууд бол Япон хүмүүсийг харж байхад бол ерөөсөн маш их одоо ичвэртэй тэр сайн дурын ажилд бол ерөөсөн орон бүх одоо Японы бүх одоо газраас
хүмүүс угшмаа тэгээд тэр газар хөдлөлтийн гай гамшиг хохирол болсон газруудад хүмүүс ирж ажиллаж юу яаж ахыг бол би нүдэрээ харж ирсэн. Тэгээ тийм болохоор зэрэг сайн дурын ажил гэдэг бол маш чухал. Бидний залуу үе байхад бол Субботник гэд бас нэг сайн дурын ажил хийдэг байсан. Оюутнууд одоо бид нар монголчууд бас сайн дурын ажил хийдэг байсан шүү дээ. За жишээлэн бол Субботник байна. За хавар намрын ажил гэдэг бараг сайн дурын ажил байсан оюутнуудын хувьд. Тэгээ тэр бол улс ардын ажихуй одоо Монгол улсынхаа төлөөч гэсэн маш их юм хийжсэн. Тэгэхээр зэрэг энэ хоёр жишээнээс үзэхэд одоо Японд байгаа тэр ажил байдаг сайн дурын ажиллагаа үйл ажиллагаа Монголын бас дээр үед байсан сайн дурын энэ одоо үйл ажиллагаанууд маш их чухал юм байсан гэж би боддог. Тэгээ одоо бол залуучуудыг сайн дурын ажилдуд маш ихтэй оролцож байгаасаа тийм имийг зохион байгуулж байгаасаа гэж би бодож байдаг. Хамгийн сүүлд нэг асуудаг асуулт байгаа. Тэр маань болохоор ер нь ингээд нөгөө нэг хил байнга өөрчлөгдөж байна. Цаг он цаг одоо нөгөө өнгөрөгдсөн л одоо жишээлбэл хүмүүсийн ярьж байгаа яриа ашиглаж байгаа үг хэллэг ер нь нэлээд өөрчлөгдөж байна тий. Ялангуяа нөгөө манайх чинь гадны соёл Европ одоо нөгөө нэг Азийн соёлууд бол хүчтэй төрж орж ирж байгаа гэж хэлэх үү. Аа. Зөв тохиолдолд англиар нөгөө нэг ингээд залуучууд их ярьдаг тий. Тэгэхээр яг уу нэг талаараа нөгөө нэг энэ өвчл төвшил юм шиг харагдаж байгаа боловч нөгөө талаараа нөгөө нэг юм зарим монгол өгүүд маань бас батгагдаад байна уу гэж бодогддог байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг ч гэсэндээ үгийг залуучууд бас энэ подкастыг сонсож явах үедээ мэдээ даваасаа гэдэг үгнээс батгагдсан монгол үг гэд хамгийн сүүлд юм асуудаг асуулт байгаа. Тэгээд таны зүрх сэтгэлд ер нь үлдсэн аав ээжс чинь таньч гэдэг юм уу, эмээ өвгөс чинь гэдэг юм уу үлдсэн ховор найдан хуучны тийм онцлог утгатай үгүй байвал бас хуваалцаач ээ гэж. Оо яг би ер нь бол одоо хөрсчлөөсөө сурсан. Одоо ингээд зөөж бид нар ч юм уу зөөж зүг оруулж их ярьдаг шүү дээ монголчууд. Тэгээд ер нь бол тэр үгдийг бол хөрсчлөөсөө сурсан байдгийн. Тэгээд жишээлхэд бол одоо хүн намайг хүүхэд байхад миний хөшөөж хэлдэг байсан. Юухан ч болсон сураад аваа гэж. Сурсан бүхэн эрдэн байдгийм аа. Сурсан болгон одоо хизээ нэгэн цагт их бах хэмжээгээр хэрэг болдгийм аа. Тийм учраас юм болгоныг сурч бай, юм болгоныг хийж үзэж бай. Аа тэгээд өөр бас нэг хэлдэг юм бол хүнд тос олж бай. Хүний тосыг битгий март. Аа тэгээд ачийг хариулж чадахгүй байлаа ч гэсэн тэр хүнд энэ хүн надад тос олж авсан юм шүү гэдгийг битгий мартаж аваарэ гэж хэлдэг байсан да. Тэгээ одооны хүүхдүүдэд бол энэ их чухал үг баха гэж би боддог. Юм болгоныг одоо мундаг ундаг мэрэгжил эзэмшиж байна. Тэрнээс гадна бол хүний амьдралд одоо байж болох бүхэл юмыг сурах хэрэгтэй байдаг учраас юм болгоныг одоо хийж үзэж, хоолч байсан идэж үзэж, ямар нэг юмыг болоод өөрийнхөө гараар хийж бүтээж үзэж байх хэрэгтэй юм байна гэж би боддог. А тэгээд бусдыг хөндлөж явах хэрэгтэй. Одоо ер нь бол одоо бол хамгийн их тодорхойлттай юм бол хүн хүний хөндлөх явдал, хүн хүний хайрлах явдал гэж би боддог. Өнөөдрийн дугаарт ингээд цаг цаваа гаргаж оролцсон танд маш их баярлалаа. Тэгээд магадгүй одоо нэг танд заа нэг гинэг хэлэлгүй үлдээч үү гэдэг зүйл байвал бас сүлийн мөчийг танд үлдээе. За ер нь бол тэгээд баг ийм нөгөө нэг ярих болов уу гэж бодож байсан юмнуудыг баг л ярьчлаа л да. Тэгтээ яг хамгийн гол нь одоо бол Монгол улсын одоогийн би Монгол эх орондоо 25 6 жил одоо байгаагүй. Зууны амралтаар ирж байсан. Хаяал нэг ирчээ тэгээд нэг 2-7 хоног ч юм уу тэгээд буцдаг байсан. Тэгээ одоо сүүлийн 2-3 жил бол Монголдөө амьдраад ингээд харж байхад бол юм бохон өөрчлөгдөж байна. Монгол улс их хөгжиж байна. Аа тэгээд гэхдээ миний хувьд бол бодоход бол эдметрал одоо материалын талаас нь бол маш хурдстай хөгжиж байна. Аа гэхдээ хүний оюун санааны хөгжил бол ер нь мүлээ тэрнийг гүйцэхгүй байгаа юм болов гэсэн шиг юм бодогддог. Тийм бас учраас хөгжүүл залуучууд бол одоо юу энэ юу гэдгийг одоо энэ оюун санааны талаас нь өөрөө хэлэх юм бол хүн болох талаас эцэг эхчүүд бол үр хөвгтэй бол
тэгж сайн хөгжүүлэх одоо хүүхэд жижигхан одоо төрсөн цагаас нь эхлээд хүүхдийг хөгжүүлэх хэрэгтэй гэж би боддог. Ягаад гэвэл Япон улс бол хүүхдийг бол бүр жаахан байхаас нь би тэр нь миний төрөний хэлсэн юм болгоныг хийж үзэж юм болгоныг одоо энд оролцож байх хэрэгтэй гэж. Манай Монгол хүүхдүүд бол их ичимхээ, бүрэг хэсэн мөртлөө өөртөө ихтгэл муутай. Одоо ялангуяа нэг томчуулч гэсэн ялгаагүй тийм байна. Өөртөө ихтгэлгүй хүмүүс ихэнхдээ нэлээд тийм одоо юу гэдгийг дээрлэхүү, онгроо байдалтай. Одоо замын хөдөлгөөнд оролцож байгаа энэ хүмүүс чинь бол ер нь нэлээд жоохон хэцүү байдалтай оролцох юм байна шүү дээ. Тэгээ тэрнийг харахад бол ерөөсөө хүний яаж ямар хүн болж одоо хүүхэд байгаасаа яаж хүмүүжиж өдий хөрсөн бэ гэдг нь харагддаг. Тэгэхээр одоо бид нар тэр хүмүүсийг хүмүүжүүлэхэд бол хэцүү л байна. Гэхдээ одоо эцэг эхчүүд үр хүүхдээ одоо сайхан хүн болох, сайн хүн болох гэнт бол багаас нь хүүхдүүдэд янз бүрийн юм хийлгэж үзүүлж, янз бүрийн юмд оролцуулж, хүүхдийн яриаг сайн сонсож, илэн далангүй хүүхдтэйгээ ярилцдаг хүүхдтэй одоо юу гэдгийг хүүхдийнхээ санал бодлыг сонсож авах өөртөө итгэлтэй тийм хүн болгож хүмүүжүүлээсэ гэж би боддог. Өнөөдрийн дугаарт маань Монгол улсын их сургуулийн Японы хэлний багшаасан Баранц зэрэг оролцлоо. Тэгээд хэрвээ дугаар маань таалагдсан бол та бүхэн бусад хүмүүст түгээж шеэр хийгээрэй. Мөн subscribe, like дараарай гэж хүсэж байна.